энэ өдрөө тавтаа өнгөрүүлж байна уу? Америк нэгдсэн улс дахь Монгол телевизийн ээлжид хөтөлбөр эфирт гарч байгаа өдрийн мэндийг хүргье. From the result of the survey, Mongolia stands in the same level among the developed countries according to the financial inclusion. Mongoлийн дуу хөгжим дэлхийн pop rock-ийн дуу хөгжмийн галерей бол анхны шаваа одоо Улаанбаатар хотод тавилаа. Домогояра хачиргүй дэгэнэ. Тэжээшний юу гэдэг вэ? За яг энэ дууны чинь эзэн нуурын дуут нуур гэдэг. We have one theme setter, and I will introduce while we go along. So we have Dr. Davaasuren, and I would like to ask her to start with a few introductory words as a theme setter on our topic of financial inclusion landscape of innovation. Hypothesis confirmed by the empirical research, there is a positive correlation between countries' financial market development and its innovation. Then half-century later, Ross Levine also conducted economic research on financial market contribute to the economic development. And innovation is the link that connects financial market and economic growth. But now we can smell it. Fintech companies and products and services are emerging in the financial market. The survey was conducted using a total of 7 groups of questionnaire taken from randomly selected 1,600 adults. From the result of the survey, Mongolia stands in the same level among the developed countries according to the financial inclusion. The study shows that 94.5% of Mongolians are somehow included in formal financial services like commercial banks, non-bank financial institutions, savings and credit cooperatives. According to the survey, there is no gender gap in financial inclusion in Mongolia. Actively facilitate and regulate the product and services because its potential economic and social benefit. There is a question whether we observe or ban or move forward. The second of all, there is many standard-setting bodies have also issued guidelines and standards for the financial sector that are relevant for fintech, like Basel Committee's core principles are relevant for assessing innovation in banking and the interaction between banks and fintech firms. The IS core objectives and principles are relevant for application for fintech in securities market. So then there is the question, what are the next steps and key questions on it? Thank you very much for the attention. Thank you very much, Dr. Davaasuren. I think this sets up us very well for the discussion. It's interesting to see the connection, also like going back to economics theory between inclusion and innovation and the results you have achieved in Mongolia. Let me ask one quick question as a follow-up, and that is on the gender gap. So I was really impressed to see and to hear from you that there's a gender gap of, I think, 0.3 percentage points in Mongolia, and we have heard about some examples in other countries where this is much higher. It is pretty much based on my own observation. Actually, we do have nomadic history, nomadic culture, and nomadic lifestyle. And Mongolians have inherited this culture and lifestyle. So this culture defines household members' responsibility, who do what, and their daily chores. Basically, our ancestors, they usually, men, travel away from home for a long period of time, taking care of their livestock. During his absence, women take care of day-to-day activities, manage everything, and they take care of their children.
So, which gives for Mongolian women more opportunities to be independent, to be more decisive, and also the leading role in the family, on the one hand. And second of all, Mongolia is the first country in Asia ratified the constitution granting women the right to vote, and back in 1924. Mongolia is the second socialist country in the world after Russia. So during this 70 years of socialist regime, all the girls and the boys goes to the school. They're adopted very good education. This becomes another good source for the gender equality, I think. And then, if you see the recent statistics, employment status for women is 60% of the civil servants are women, 70% of the financial industries are women, 80% of educational industry they are women, 90% of the health sector employees are women. So it basically says yes, gender. I'm now, see that in terms of financial inclusion, it is around 95%. Yes, that's very impressive, and I think there's a study to do by our colleagues from Findex to look at correlations between pastoralist societies, employment, and constitutional rights to vote among women, and whether there's any correlation with financial inclusion. Maybe that's important. Дэлхийгээр тархан суугаа монголчуудын зар мэдээ мэдээллийн нэгдсэн төв orlo.com. За Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевизийн сурвалжлах хэсэг тантай уулзж байгаадаа баяртай байна. Юуны түрүүнд дэлхийн ингээр дархан суугаа монголчуудынхаа мэндийг хүргэе. Таны сайхан сэтгэлийн үгийг сонсъё. За баярлалаа. За Америкт байгаа нийт монголчуудаа энэ өдрийн мэнд хүргэе. За өнөөдөр бол Монголын дуу хөгжим дэлхийн pop rock-ын дуу хөгжмийн галерей бол анхны шаваа Улаанбаатар хотод тавилаа. Тэгээ энэ бол Монгол улсад бол дуу хөгжмийн галерей музей байхгүй юм байна. Тэгээ энэ түүхэн эхлэлийг зайлшгүй хийх шаардлага байна. Миний бие бол Монголын дуу хөгжмийн хэсгийг хариуцаж энэ галерейд үүсгэн байгуулцлаа. Тэгээ энэ бол 1933 оноос ахвалаад 1984 оны дуустал 300 гаруй нэрийн пианоз бол Монгол улсад гарсан байна. Тэгээ энэ сайхан дуу хөгжмийн аялгаа гэх шиг бүрэн коллекцнууд тавилаа. За тэр тухайн цаг үеийн хэрэгжилж исэн патипойн боёо их шиг таарцаг. За тэгээд хөгжмийн зэмсгүүд 600 гаруй 1935 оноос эхлээд 35 онд гарсан Монгол ардын дууны төвөрөөс ахвалаад 600 гаруй нэр төрлийн тийм ном тохиол сурах бичиг партитуруудыг тавьдсан байгаа. За ингээд ер нь бол бид бол 10 гаруй жил бараг 20 орчим жил ууггүй хөөцөлдөж Монгол орон даяараа тийм ээ энэ дуу хөгжим зурлагч энэ өвөө авч үлдсэн цөөн ч гэсэн ширхгээр авч хадгалсан ард түмэд баярлж байна. Би бол 20-д аймагаас бол энэ 33-34 оны түүхэн хэдүүлгийн сорон зам бичдэг ном тохиолыг хайж 90 сурвалж судлах ажил хийлээ. Энэ ямар ч байсан авч үлдэнэ гэдэг авч үлдсэн маш энэ пианоз энэ сорон зам бичлэгүүд бол зарим нь хүн шиг хэлмэгдэж ирсэн түүхтэй байна. За энэ бол ингээд ямар ч байсан эхний ээлжнийг нээгдэж хөтөл боллоо. Та бүхэн Америкт байгаа монголчууд нутагтаа ирээд үзээрэй. Тэгээд ер нь бол бас тийм суур нэвтрүүлгэд хийж болно шүү. Та бүхэндээ дараа уулзлаа гэдэг амжилт хүсье. Энэ бол байнгын ажиллагаатай галерей. Байнгын ажиллагаатай галерей тий. Жухам ягаад ер нь галерей байгуулах бодол төрсөн юм бол танд? Энэ Монголын дуу хөгжмийн үг соёлыг
ингэж нэлээд хэмжээгээр хайвал шинжилгээ хийж судалсны үндсэн дээр бол энийг бол Монголын нэг иргэн хүн ингэж хадгалаад байхаасаа бид нийт ард түмэнд энэ хооч үедээ ийм одоо түүхэн өв соёл байсан юм а, ийм аядан байсан юм гэдэг зайлшгүй хүрэх үүрэгтэй. Одоо энэ л одоо иргэнийхээ үүргэн дээр тулгуурлаад ийм зайлшгүй хийх ёстой. Дэлхийн ертөнцийн эргээд бол аналог систем бол пянзандаа одоо эргээд орж байна. Энэ хамгийн одоо зөв хамгийн онцгой дугаартай гэдэг хүлээн зөвшөөрчлөө. MP3 CD-ийн үе 20 жил ноёлж ирсэн бол энэ эргэжлээ. Тэгээ ийм түүхэн цаг хугацаатай давхцаад ийм үйл ажиллагаа нэгж байгаамаа. За баярлалаа. Танд амжилт хүсье. Генерал тохиол сэтгэл өндөр байна. Юм цуглуулга гэдэг нь ажил байдаг. Тэр ойлгоны ажил байдаг. Энэ чинь тэр шинээс түүх харагдаж байна бодож байгаа. Би 1986 онд гадаа дотоодын Балка цуглуулдаг байсан юм. Балкатын үзэсгэлэн чимээлийн ордонд нээж оюун багшид баяр хүргэж, Жүлтүнгойд баяр хүргэж байсан нэгэн үеийг санджээ. Тэгвэл тэр үед нэг Германы групп байсан. Энд юутай рок групп баггүй юу? Юун тэр өнгөлөг юмнууд хийсэн, гинжиндээ хийсэн байсан. Энийг болохгүй үзэл суртал харахгүй би 3 Балкадаа тэгээд хасгаж яснаа санджээ. Би бас цуглуулдаг. Бас фэнсмидэн цуглуулсан одоо их олон хоббит энэ оныг хийж байгаа таваршуул одоо их ажил болдго юм. Их цаг гард ядахта хадгалах газар болдохгүй, байх газар болдохгүй, өргөдөх гээд ийш нүүдэл суудлаа энэс дараатай байхгүй. Энэ үл тэр яараа 9 жилийн түүх бичлэл авахулаад юм аа. Ийм учраас энэ гацаахан юутай гаргасаа баяр хүргэж бодож байна. Тэгээд үзээсээ энийг хараасаа ямар үе байсан, ямар дууч байсан, дэлхийд ямар хамтлагууд байсан гэдэг бас их мэд ойлгох гэж бодож байна. Манай Монголын одоо урлаг, орчин цагийн урлаг тэрэн дотор эстрад, рок, поп урлаг, одоо шоу бизнес гэж ярьж байна. Ерөнхийдөө энэ галерей бол бид монголчууд хизээч орчин цагийн хөгжмийн алхаа гисгээс хосорж яваагүй маа гэдгийг нэг том илэрхийлнэ гэж үзэж болно. Хоёрдугаарт гадаадын одоо тухайлбал Чехийн элчин сайд асан Гролова хатагта нэг тийм үнэлгээ өгж ирсэн энэ үзэсгэлэнд. Энэ бол одоо хамгийн дэлхийд ер нь нэлээд томд тооцох юм цуглуулга байна шүү гэж. Тэгэхээр энийг бол бид нэр одоо үлгэж аваад бас гадагшаа сурталч ёстой юм байгаа энэ үзэсгэлэн. Энэ цуглуулгын энэ ялангуяа рок попын хэсэг нь бол миний хувьд бол өстой гайхамшигтай ийм цуглуулга бол эдэ хордоо гэж. За энэ дажим тантай уулзсных та Америк болон дэлхийн ингээр дархан суугаа нутаг нэгтнүүдэд сэтгэлийн сайхан үг хайрлаач. За манай нутаг нэгтнүүд маань их орондоо хайртайг бол дандаа мэдэрч яадаг. Миний одоо ах дүүс тэр содонгийнхан ч байна гадаад. Тийм учраас та бүхэнд сайхан Монгол нутгийнхаа мэндийг хүргэе. Тэгээд энэ үзэсгэлэн одоо онлайн интернетээр сонирхоорой. Тэгээд Монголынхаа тухай бас нэг ээлжит ийм гоё содон одоо баяртай мэдээг хүлээж аваарай гэж хэлмээр байна. Би нэг лагуураа нүдээр үзэж гайхаж байна. Би ухаан фонограф гэж дөндөө сонсч байсан. Тийм анхных нь хэлбэрээр би ирдэ харж байсан. Анхад харж байна би одоо. Нэг үг хэлж. Бас би хоцрогдсон үг юм. Занжилда хөтлөгдөг юм байна л да. Энэ сайхан улсын зурган дээгүүр гიშгээд явж байгаадаа баахан сэтгэл төггүй байх гэж одоо орчин үеийн юм чи ихгүй яхад ингэж ястай юм чи. Одоо ингэж одоо хөгжлийн үрдүн сайхан цогцолгын ачаалтыг одоо би сэтгэлээр амсч баярлж байна. Энд баяртай байна. Энэ сайхан үзмүүдийг нэгдүгээр эхнээс нь сайхан хямгадаарай. Хоёрдугаар маш сайн хамгаалаарай. Энэ өргөдөхөд амархан шүү. Цуглуулгад хэцүү өргөдөхөд амархан юм уу? Ямар баян бол өргөдөхөд амархан байд юм чинь. Хямгад нэг арчлна гэдэг бол тоос шорооноос байнга хамгаалж явах хэрэгтэй. Монгол улс тоос шороор утаатай орно. Тэгэхээр энд сайхан юм баг нууцанд үрчвээ гэж би одоо харам сэтгэл төрж байгаагаас хэлье. Сайн байна уу? Гадаадын эргээ аритын газраар өргөжлүүлэгч та бүхэнд төр иргэчэд олох олон удаагийн визийн талаарх мэдээллийг хүргэе. Монгол улсад 30 хүртэл хоногийн хугацаагаар байх төр иргэч гадаадын иргэн олон удаагийн виз зөвшөөрөл хүсч болно. Тухайлбал Монгол улсад ажил хэргийн шугамаар
олон удаа ирэх гадаадын иргэн, бие ангиллын олон удаагийн виз. Монгол улсад хөрөнгө оруулсан гадаадын иргэн, бие ангиллын олон удаагийн виз хүсч болох юм. Олон улсын гэрээнд өөрөөр заагаагүй бол төр иргэчид олгох олон удаагийн визийн хүчтэй хугацаа нь 183 хоног буюу 365 хоног байх бөгөөд төр иргэчийн Монгол улсад байх хугацаа нь 30 хоног байна. Төр иргэчид олон удаагийн виз, мөн зөвшөөрөл хүсч буй иргэн, аж ахуй нэгж, байгууллага, мэдүүлгийн хуудас бүглэн дараах бичиг баримтыг бүрдүүлнэ. 1-р өргөчийн хүсэл. 2-р гадаадын иргэний хүчин төгөлдөр паспорт буюу түүнийг орлох бичиг баримт. 3-р байгууллагын улсын бүртгэлийн гэрчлэгээний хуулбарын хамт тус бүрдүүлнэ. Шаардлагатай тохиолдолд тухайн гадаадын иргэн Монгол улсад олон удаа зорчих үндслэлийг тодорхойлсон бичиг баримтыг нэмэлтээр бүрдүүлж болно. Үүнд өргөч аж ахуй нэгж байгууллагатай байгуулсан гэрээ, татварын байгууллагын тодорхойлолт, тусгай зөвшөөрөлтөөр үйл ажиллагаа явуулах бол түүний хуулбар байж болно. Бичиг баримтын бүрдэл дутуу виз олгох үндслэлээ тодорхойлж чадаагүй болон гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хуульд заасан үндслэл зэрэгээс хамааран нэмэлтээр бичиг баримт шаардах, ярилцлаган дуудах ба эдгээр болон тухайн хүсэлт гаргагчаас хамааралтайгаар шийдвэрлэх хугацаа уртасдаг болохыг анхаарна. Анхаарал тавьсан явдалд баярлалаа. Манай уран бүтээлчдийн ихэнх нь суурин бус эх орноор болон гадаад улсаар ажил амралт, аялал хослуулан явсаар байна. Тэднийхээ аяны сониноос эхлээд үзүүлье. Төвөөс хэдэн километр газар байх хүслийн хаадыг сонирхохоор явсан. Энэ хаадан дээр 2 дарихийг сэлсэн байдаг юм байна. Мөн хүүхдийг ивэгч бурхан Бүжинлан бурханыг бүтээж, тайж, тахих хандив цуглуулах аян Архангай аймагт эд өрнөж байна. Булган сумын Баянбэрх хайрхны өвд шавыг тавьсан гэж байгаа. Бурхан бүтээснээр шашны аялал жуулчлалын цогцлбор маягаар ойрын хэдэн жилд барьж тусгана гэсэн төлөвлөгөөтэй байгаа юм байна. За намайг Чингис Сэрсмаа гэдэг Архангай аймгийн Оогоол иргэн байна. За тэгээд манай Архангай аймаг бол одоо түүх соёлын дурсгалтай сайхан газрууд маш их ариун баялагтай. Ийм сайхан газар хангаа дэлхийтэй. За тэгээд тэрний дундаас манай энэ Булган хайрхан хоол бол ирсэн маш их сайхан нөмөртэй түшигтэй. Тэгээд одоо янз бүрийн сайхан хамтан ихтэй Булган хоолын маань зүүн сууганд байдаг одоо хүслийн хад гэдэг юм дээр бид нэр ирчээд байж байна. Энэ хүслийн хатан дээр бол одоо маш хүмүүс ирж хүслээ шивнэж өрөө хөлтүүдэд даатгаж буян заяагаад агшилж ингэж явдаг. Тэгээ энэ
шүтэнтэй ирж өөр хүүхдүүд ачттай нарынхаа ажил үйлс буян заяаг нь даатгаад ингэж явж байна да. Баян болго гэдэг сайхан байгаль байна энэ одоо энэ сайхан хайрхан. Энд одоо хүмүүс ирж хичээл болгоо ирж энэ хүн болгон тасардгүй юм доо. Тэгээд дандаа хүслээ шимэнжээдэг, өөр хүүхдээ даатгах байдаг. Ер нь удам огсаага бол бүгдийг даатгах явдаг юм да энэ хадандаа. Тэгээд энэ сайхан хайрхандаа би нэг одоо 3 дахь жилдээ гарч ирж байна. Энэ зуны цагт бол хүмүүс их байнга ирдэг юм да. Тэгээ одоо харин өнөөдөр бас л хүнтэй л байна. Энэ дор дээрээс хүмүүс яваал байх шиг байна. Энэ хадан дээр хүртэл хүмүүс хүслээ шивнэл сууж л байна. За тэгээд одоо энэ сайхан хайрхныг энэ тентгийн хүмүүс үлээ Арhangai аймагт хүслээ уул гэж хад юм да. Хүслээ хад гэж энэ хүслээ шивнж ирвэл энэ байгаль бүхнийг бүтээдэг. Ер нь сайн шивнээд явах юм бол бүх юм нь бүтэж байдаг гэж ярьдаг юм байлээ. Хүмүүс байнга шүтдэг энэ хотоос хүртэл ирж шүтдэг шүү дээ энэ хавьд. Архангайд ирсэн хүн бүр алдарт тайхар чулууг очиж үзхийг хичээдэг. Би ч гэсэн тайхар чулууг үзэхээр тийш хөлгийн жилөө залсан. За ингээд 30 км авсны эцэст тайхар чулуун дээр ирсэн. Эргэн тойронд нь өчтөшнөн гэр барьсан үнэхээр аялал жуулчлал хөгжсөн газар үлээ. Зөвхөн энэ тайхар чулууг үзэх гэж гадна дотны олон аялагч зорчигч жуулчд ирдэг. Энэ л 300-аад гэр байдаг гэж нэг хүн хэлсэн. Яг баттай тоолоогүйч тийм тооны гэр эргэн тойронд нь байж магад гэж бодогдсон. За эдгээр гэрүүдээс гадна хоол унд зарах хүмүүс мөн шашны эд зүйл зарах хүмүүс байдаг юм байна. Тайхар чулуу бас өөрийн гэсэн домогтой. Эрт дээр цагт авраг томогоо худгаас гарч ирэн хүн амьтныг идэж газар нутгийг сүрүүлж ган гачиг өлсгөлн зовлон бий болгожээ. Нутгийн ард түмэн авраг бүх бэлэгт гэгчд хэл хөргүүлж авраг томогоог дарж аюулаас өөрсдийг нь аварч өгөхийг гуйжээ. Бүх бэлэгт их тус сэтгэлтэй хүн байсан тул ард иргэдийг аврахын тулд гэрээсээ гарчээ. Ингээд булган уулын чулуунаас нэг томоохон уулын чулуу булгалаад үүрч могооны зүг явжээ. Чулуу ихэд хүнд байсан тул замдаа нэгэн уулан дээр сууж амрав гин. Түүний суусан уул нь сандал шиг дөрвөлжин оройтод тул алтан сандал гэж нэрлэжээ. Ингээд чулуугаа аваад босохдоо газар тулж шүү гэж уулга алдсан. Тэр газрыг шүү шаа тал гэж нэрлэх болжээ. Газраараа тулсан газрынхын хурууны мөрөөр 5 хэсэг уул үлссэн гин. Тэр 5 уулыг 5 тэг гэж нэрлэв. За ингээд сайн бүх бүлэгт могоо гарч ирсэн худган дээр очиж могоотой хэдэн өдөр ноцолцсны эцэст
ялан дийлж могойн толгой дээр өнөөх авчирсан чулууга дарсан нь алдарт тайхар чулуу юмсанжээ. За ийм гоё домог байна. За гэтэл могой чулууны доороос гарах гэтэл бүх үлэгт овсгойлон өөрийн хайртай ном сумаа чулуун дээр тавьсанд могоо хөдлөхөө байж гин. Өндөр газраас тайхар чулууны дээр ном сум харагддаг гэлцдэг. Гэтэл бас могоо сүүлээр хүмүүсийг оруулгаж алаад байсан тул бүх бэлэгт нэгэн уулын оройг аваачиж сүүлэн дээр нь тавьсанд могоон аюул дуусч ард иргэд аврагдаж гинэ. За ингээд англиар монголоор биччихсэн ийм гоё тайлбартай ирсэн хүмүүс уулын домгийг мэдэж авах нэ. За ийм гоё нэгэн Монгол орны гайхамшигтай байгалийн дурсгалт өв соёл болсон за ил жуулчлалын томоохон үзэх газрын нэг үзмэр болсон ийм гоё тайхар чулуун дээр бид ирээд байна. За ингээд бид цаашаага их тамир сумд нэгэн малчин айлынд зочлох болно. За ийм нэг сонин домогтой чулуун дээр бол маш олон хүмүүс ирж үзэл сонирхдаг зураг хүрэг авахулдаг. За харамсалтай түүхийн идүүлгийг байгалийн өвөрмөц тогтцолсон энэхүү хадан дээр элдв нэр усаа бичиж сараачиж будсан байгаа нь харамсалтай. Хүмүүст сайн ойлгуулж, унган чигээр нь өв соёлоо одоо хадгалж үлдэхийг ухааруулж ойлгуулах ёстой. Энэ цагаана гэдэг. За. Тэрийг алга, тэрийг тарлан. Тэрийг цоохор гэдэг. Бид нар ер нь номхон уу? Уналгаар тий бүр сурцсан юм. Бүр сурцсан ингээл зундаа л ашиглаж байна. Гадаадын жуулчд ихсэн тах чинь. Гадаадынхан тэгэл унах зарим нэг хайгаад унддаг юм уу? Хайгаад байт юм уу? Манай монголчууд ер нь их унах шүү дээ. Бас ээлжиг унаад юм ба шүү дээ. Ээлжиг нь бас адилхан үнэтэй. Ээлжиг л. Энэ бол алдарт тамирын гол. Тамирын голын бэлчээр ийхүү үзэсгэлэнтэй сайхан харагдаж байна. Өнөө зохиолч Чадрабалын лодо дамбын 100-ны шилдэг арманаар хийсэн тунгалаг тамир киног энэ хүндий тавьсан гэдгээ.
Ихтамир суманд хурж ирээд байна. Архангай аймаг бол аргагүй амьдран суумаар үнэхээр сайхан нутаг юм аа. Арын сайхан хангаа гэж нэрлсэн. Үнэхээр яг л нүдэ олсон хэрэг байна. За тэгэхээр нэг аадар бороо шажигнт л ороод тэрний дараа тэнгэрцэлмэл них гой болчихсон шүү дээ. Яг тэрнтэй зөөрлөл одоо яг тэр шиг тийм сайхан нутаг юм байна. Тэгээд үнэхээр нүд сэтгэл мэлмээ чих бүгд амарчин. Үнэхээр сайхан байна. За бид нар одоо них гой нуурын дэргэд хурж ирээд байна. За Дут нуурыг дуулдаг гэлцэнэ дундаа уйраад уйлдаг гэлцэнэ домог яра хачиргүй хэлгэнэ. Тэг чааш юу гэдэг үлээ мартсан. Яг нэг ийм гоё дуу байдаг штэ. За яг энэ дууны чинь эзэн нуурын нэ. Дуут нуур гэд. За миний ардных гоё хоёр хос хүн хөвж байгааг харж байна та нар. За тэнд нэг хөрхөн бас нэг бүл галуу хөвж байгааг харж байна. Энэ дуут нууран дээр ирээд нэг сайхан байгалыг нэг гоё гол усны мяралдсан долгидох долгиог гоё шуудыг хараад үнэхээр гоё сэтгэл амраад нүд баясч байна. За та бүхэн ч гэсэн сайн хараад ав да. Дуут нуур гэдэг нэртэй нуурууд бас Монголын өөр аймагуудад байдаг. Тухайлбал Ховд, Сүхбаатар гэх мэт дуут нуур дууг чухам аль аймгийн нууранд зориулж зохиосныг мэдэхгүй юм. Ятаач нууран дээр шууд ийм дуу санаанд орсон болохоор дуулж чадахгүй ч дуулах гэж оролдлоо. За би өөрөө бол одоо энэ Архангай аймгийн Ихтамир сумын гаралтай онгон хүн байна. Архангай аймгийн Ихтамир сумын за их хөлөнд гэдэг нэртэй газар хурж ирээд байна. За энэ газар бол одоо хоёр янзын цэнгэг устай нуур байдаг. За тэрний нэг болох одоо дуут нууран дээр бид хүн хурж ирээд байна. Тэгэхээр энэ нуурын домог гэх юм бол маш эрт дээр үеэс эхэлсэн тийм домог байдаг. Манай энэ нутгийн хөгшчүүл бас их ярилцдаг. Тухайн үед бол эрт дээр үед бол одоо тэнгэрээр мянган бух явж байгаад энэ нууран дээр ирж ундаалсан гэж ярьдаг. Тэгээд буцах болсонд нэг бухынх нь салаан тууранд юм ороод одоо явж чадахгүй шархалсан учраас энэ нуурын дэргэд үлдсэн гэж ярилцдаг. Тэгээд үлдээд явж чадахгүй болсон учраас бусад бухт нь яваад өгөхөд өнөө үлдсэн бох маань энэ нуур руу одоо шумбаж орсон гэж ярьдаг. Тэгээд одоо намар оройхон болохоор энэ нуураас л одоо бухын урамдах дуу байнгын сонсогддог гэж ярьдаг. Дээрээс нь их юм бол одоо энэ нуурын хөвөн дээр бол одоо маш эрт үед бас нэг
ганц хоёрхон үнэтэй нэг тийм ядуу нэг өвгөн эмгэн хоёр ач охинтойгоо амьдардаг байсан гэлцдэг. Тэгтэл тэр жил энэ нуураас өнөө бухан гарч ирээд тэдний үнэг дагсанд бол одоо тэр цагаас хойш тэр айл бол одоо маш их хэмжээгүй баян болсон гэж ярилцдаг. Тэгээ энэ тэр домгийг бол ингээд ярихад бол тэр бух маань бол одоо 100 жилд нэг удаа гарч ирдэг гэж манай энэ нутгийн хөгшчүүл бас ингэж ярилцдаг. Ийм сайхан домогтой, ийм сайхан нуур байгаамаа. За Архангай аймаг бол улсдаа хамгийн олон сарлагтаагаараа тэргүүлдэг. Тэр дундаа их тамир сум бол 60,000 хүүхртэй гэж тоолуулж улс аймагтаа тэргүүлсэн байна. Алтай, Хангай, Хинтийн уулархаг болон ойт хэрийн бүс нутагт тархсан хүүтэнд тэсвэртэй энэ амтан ашиг шим маш ихтэй. Сүүнлэхэд тослог маш ихтэй учраас багахан сүгэр олон литр цайчна. За хөвөр хэл хасаар нь хувцас сэдэлхийн гадныхан сүүлийн жилүүдэд Монгол сарлагын хөврийг ихээхэн сонирхож манай малчидтай хамтран ажилласан л их тавьж байгаа гэсэн. За бид явсаар нэгэн малчин айлд зорж уусан юм. Яг гэвэл Архангай аймгийнхан Ааруул цагаан эдээ сайтай гэдгээр бас улстай алдартай тэр тусмаа чулууд их тамир сумынхан бол эдээ цагаа сайн идгээ. Миний орж ирсэн айл бол залуухан сайхан гэр бүл байна. Тэгээ та бүхэндээ малчин айлын эзэгтэй танилцуулъя. Нэр хэм бэлээ? Зул. Зул. Зүгээр л зул уу? Тий, зүгээр л зул. За танайхаа унган их тамирын айл уу? Тий, их тамирын айл. Танаад ороод ирсэн их сайхан сүүн хуруудыг их сайхан хийдэг юм байна. Сүүн хуруудад ер нь заавал юм том хийх хэрэгтэй. Жижиг ч хийсэн болно. Тий, хэмжээ бол ямар ч хийсэн болно шүү дээ. Тий, жижиг ч хийсэн болно, том ч хийсэн болно. Энэс нарийн хийсэн ч болно. Хүснээрээ л хийчих. Хүснээрээ л хийж болно. Танаад бол юм том хэв байгаа юм байна. Тий. Би одоо бодож байна л да Архангай гэхэр хүмүүс сүүн хуруудаараа брэнд хэлчихсэн тий. Архангайд ирсэн хүн болгон заавал сүүн хуруудыг худалдаж авдаг тийм ээ. Айлуудаар орж амсдаг. Үнэхээр сайхан юм бас өөрийн гэсэн нарийн технологитой брэнд л тий. Тэгэхээр танах бол байнга сүүн хурууд хийдэг үү? Хийн байнга хийн. Тий. Өдөртөө хэрэг хийх үү? Өдөрт бол нэг 30 литр сүгэр л хийн дээ. Тий. 30 литр сүгэр хэдэн килограмм болох вэ? За нэг 3 хил 500 грамм. Тий, 3 хил гарна. Ерөнхийдөө бол 3 хил. Хэр их ажиллагаатай вэ? Ажиллагаатай. За өглөөнөөс босоод юу их? Өглөө босоод одоо бид нар чинь үнийгээ саана. Тэгээ сүгөө оруулж ирж шүүгээл. Тэгээд сөөрүүдэр чинь юу яадгийг. Үнийгээ саачаад сүгөө оруулж ирж савндаа шүүгээл. Тэгээ нод гашил өөрөө халуунд гашилдаг байхгүй яг тараг шиг болоод. Тэнгүүдэн дээдлийнх нь нөгөө зүцгийг нь хамж аваад тэгээд гал дээрээ хийж халаагаад тэгээ шүүн. Гашилцаа одоо ингээд гал дээрээ хийгээд одоо энд хална. Халаад ирэхээр одоо ишээ шүүн. Суурууд ишээ анхаарчлын руу явчихын доо тий. Шүүсэн юу нөгөө юу эдэм унсны эргээгээд гал дээр хийж хуураад тэгээд эн чинь нэлсэн ширтэй болоод
нөгөө яг хайлмаг дорш шиг болж ирдэг. Тэгэхээр нэг модон ийм савтай хэвтэй. Тэрэндээ хийгээл тэгэл хонуулаад маргааш өглөө нөгөө модон харцнаас гаргаж хөмрөөл тэгэл зүсэндээ. Тэгээд бүр ааруулын бодол бүр их хатуу болдгоо байл шүү дээ. Хатуу болохгүй тий нэг хайлмаг одоо досон шүү дээ тий. Тэр нь ш тийм хайлмаг шиг болдог байхгүй. Одоо тий 2-3 хоног ингээд байгаад ирэхээр эврээд ингээд ийм болж байгаа ингээд тий. Тэгээд ямар ч өөр холцсон байхгүй тий. Байхгүй. Ямар ч дан сүү. Тий дан сүүний ээдэм байхгүй. Жохо элсэн чигрийг үү? Элсэн чигрийг. Үнтэй нэг арц маягийн болох юм шүү дээ. Ингээд төгсөн ээдэм болж байгаа. Ээдэм тий. Ээдний одоо ингээд хадуу гал дээр ингээд хийгээд ингээд хайлмаж. Тэгээ шүүсэн нөгөө ээдмээ эргэж нөгөө гал дээр хийж нухаал. Тэгэл нухангууд төр чи аянда нөгөө юу шиг дорш шиг одоо нөгөө зөөхий хайлахар юу ятгчтэй сайхан бөмбөрөд ирдэг. Тэрэн шиг болоод ирэнгүүт нэлсэн чихрийн хийгээл тэгэл тэр модон харцгандаа хийгээл ингээд тавьчих. Тэгээд аянда өрөө зарцаал. Энэ сүү хуруудаас гадна бас өөр юм аруулууд хийдэг юм биш үү? Одоо жишээлбэл чипсэн аруул байна тийм ээ хөрхөн цүрм одоо энийг бол яг үнийгээ сагаад сүгэ хөөрүүлээд тэгээд тараг үрээд бүрсэн таргаа бас эсгэж байгаа. Эсгээд тэгээд тогоо гэж нэрнэ. Тогооныхоо нэрснээр ингээд арцаа баг зэрэг дараад тэгээд энэ цүрм аарал гэдэг байхгүй. Энэ цүрм аарал гэдэг яаж ч хийсэн болно, урт хийж болно, ийм бөөрөнкөө хийж болно. Тэгээд чипс мэвсэн гэдэг ер нь янз бүр хивээсэл болж байна. Тий. Арц. Тэгээд таргаар хийж байгаа. Арцаараа зүгээр хатуу аарал хийх юм биш үү? Тий, хатуу аарал хийн. Чихэргүү хатуу аарал хийн. Хийж болно. Энэ одоо цүрм хийх гэж байгаа би. Жохон чихэр хэцүү. Юу хийхэд хамгийн хэцүү вэ? Ер нь тэгэл амарх юм гэж юу ах вэ? Бүгдээрөө л ажиллагаатай, бүгдээрөө л цаг хугацаа шаарддаг. Өдөр хідээс хэдийн хооронд жоохон завтай болох уу? Өдөр тэгэл өглөө бид нар ч 5 гээл үнэндээ гардаг шүү дээ өглөө. Тэгээ 100-ны цагт бол тэгэл орж ирэл 7 молоо өнгөрөж орж ирэл өдөр 1 цаг хүртэл юм хийн. Тэгээ 1 цагаас нэг оройн 4-5 хүртэл жоохон завтай байна да тий. Тэгээ зав гаргаал тэгэл оройн үнэ мөнө эхлээл. Тэгэл оройн ажил эхлэн тий. За ингээ өдөржингөө ажиллажлаа. Сүүлд нэг борлуулна гэдэг том ажил байна тийм ээ. Хаана яаж борлуулдаг вэ? Тэгэл хот руу явна, аймаг дээрээ өгнө. Тэгэл ерөнхийдөө хот руу л явдаг юм. Усууд их сонирхон уу? Сонирхон хот өрөөнөөс ирсэн суучин тэгэл сонирхол их л аавна л да 100 цаг тий. Тэгээ гол нь цагаан сараар бүр их явна тий. Тэгин. За өнөөдрийн ажил байна. Тий, өнөөдөр одоо нэг 2 өдрийн ажилдаа энэ тавьсан байгаа тий. Танах ам бол хэдүүлээ? 4 лээ. 2 хүүхэд. Тий, 2 хүүхэдтэйгээ нөхрөө хамт 4 лээ. Хэр их малтай вэ? Манайх нэг 70-80 төхөртөйтэй мал сарлаг болдог. Тий, сарлаг болдог. Энэ сүү харуулууд дандаа сарлаг хавд. Сарлаг Монгол холимог л байгаа. Тий, холимог. Сарлагч нь бол нэлээд тослог шүү дээ. Тослог тэгээд юу унц ихтэй баг сүйтэй ч гэсэн юу өтгөн сүүн. Тий, сүйтгэнтэй. Унц харамтай. Хэдэн үнээс ааж? Манайх одоо нэг 27 8-ээс ааж энэ. Өглөөдөө тэгэл бүгдийн цаг ганцаараа сав. Тэгнэ. Ганцаараа нөхөр эвлэгээл. За хэдэн цаг сах вэ? Одоо яг нөгөө хүүхдүүд шухтад яадсан энд л бас айл мал ирсэн болохоор нэг 2 цаг л сааж. Тий. Тэрээс нэг 2 цаг гар маран саанаа ус. Тэгээ одоохондоо жижиг мижгүүдийн тавиад өчтдөг. За сүү саасныхаа дараа тэгэл нөгөө арц ааруулын ажил эхэлнэ. Нөгөө тэгээ штэ өнийгээ сааж орж ирэл тэгэл бүх юм эхэлнэ. Таргаар цагаа бэлтгэхгүй өдөр гэж байх юм. Байхгүй штэ. Байхгүй. Өдөр болгон байнга нийцэл эргээгээл дахиад маргааш өглөө дахиад хийнэ. Хот газрын усуд бол нарийн мэдэхгүй л жишээлбэл ааруул одоо ямар үнэтэй юм бэ гэлээд өгөхгүй. Тэгэхэд за 1 кг ааруул нэг 15 мянга гэж бодъё тий. За энэ сүү уранд нэг 15 мянга гэж бодоход 1 кг аарууланд хэдэн литр суурах вэ? 1 кг одоо энэ сүү урууданд 1 кг сүү урууданд 10 литр сүүнээс 1 кг гардаг юм да.
Тий. Тэгэхээр зах зээлийн үнэ 10 литр сүү чи 1 литр сүү чи өөрөө хэдүүлээ тий. Тэгэхээр чи бараг сүүнийх нь үнээр буцаа зарчдаг юм шүү дээ. Хөдөлмөрийн хөлс нэмэхгүй шахам зардаг юм шүү дээ. За хотынхон ойлгосноо тий. Ер нь тэгдэм мэдэхгүй бол бид нар нөгөө өөрсдөө хөдөлмөрлөдөг болохоор мэдэхгүй. Харуулгаад юм тэлгээд идэг 1 кг чи бараг 1 литр сүүгээ хэлж байгаа юм шиг ойлгоод шүү дээ. Гэтэл 10 литр сүү ордог байна шүү дээ. Гал орно тэгэл хүний хөдөлмөр орно тий. Цаг хугацаа орно. Халуунд нь халж хүүтэнд нь хурж бид нар чинь тэгэл 5 маллынхаа ашиг шимэрл ингээл амьдарч байгаа болсон шүү дээ. Гой нутаг шүү манай нутаг чинь. Уул устайгаа ойрхон тий. Хүүхдүүд яг их тамир сумын төв. Архангай аймагт сургуульд. Төврөө цэцэрлэгдв. Нэг нь цэцэрлэгт, нэг нь манай хамгийн том 9 дугаар ангийн жил 9 дорн тий. Баг болохоор цэцэрлэг бэлтгэлд тий. Та хэд болох өвөлдөө бас энэ ч байх. Энэ ч байна. Мал дээрэл тий. Одоо ингээл энэ цуслаа энэ дэшигээ намарч ал тэгэл ахаа жахан дэш өгсөл өвлжөндөө бовчдөг. Зундаа л хүүхдүүд төрөөд байдаг. Тий, зундаа хүүхдүүд төрөөд. Газраас асуудыг хэрж гин үү? Ирнэ амтай ах トゥ нар ирнэ. Тий. За өөр юу их утнах? Аарал цагаа дээ. Ээзгийн трийг үү? Ээзгийн хийн тэгэл сүгөө хөрүүлэл өрөм аавна. Бас тараг. Тий, таргаа бүрж одоо энэ хурууд гатуу ааруул гэж ярьдیں۔ Да. Тий. Гатуу ааруул. Чихэргүй ааруул энэ төр. Чихэргүй ааруул хийн. Чихэргүй ааруулчтай хүний бие цай. Шүд ам өвдөхгүй тий, шүд бөхчдөг гэл. Тий. Одоо сүүлийн үед л одоо энэ чихэргүй энэ хатуу харуулж илүү сонирхож бас иддэг болоод байна. Асуудал энэ цагаан эдээ одоо кальц тий яс бэхжүүлдэг гэл ингэдэг бол бас их нарийн мэддэг. Тэгсэн дотроо бас дотор их олон янз бүрийн юм л да. Жишээлбэл тараг гэхэд нөгөө ходоод үйл ажиллагаанд сайн гэх мэтэр сүүн хурууд одоо юунд сайн бэ? Сүүн хурууд ч гэсэн ер нь тэгэл хүний бие цаана л да цагаан эдэл юм чинь тий. За одоо ингээд саагаад саасны дараа шар сүү үлдэн тийм ээ. Шүүгэр шар сүүгээр нь бяцлаг өөрөө шар сүүгээр нь одоо энэ чинь юу яддаг вэ? Шар сүүг нь савнд хийж хурааж агаад элсэн чихэр хийж эсгээд тэгээ эсгсэн шар сүүгөө дахиад тоогоо нэрнэ. Нэрж болно. Тоогоо нэрээд янгут бас нэг тодорхой хэмжээний жоохон юу аарц ундгийг. Ерөнхийдөө тэгж зарим айлууд авдаг юм. Би тэгээд бас арай зав бол тэг авч чаддгүй маа. Тэгээд нөгөө арх арц хорзоо гаргадаг юм шиг. Тий, арх гарна. Шимээ арх гаргадаг. Шимээ арх гарна. Тий. Тэгээ жоохон арц ундаа бас шар сүүнээс нь чинь нөгөө түүхээсөө учраас юу ундаг байхгүй яас. Архангайгаас өөр аймагт ийм сүү хурууд ер нь хийдэггүй юм шиг санагдаад байгаа. Мэдсэн байх. Ер нь хийдэггүй юм байлээ. Сонсоод багт. Тэгэл нутгийн яа хараггүй нутгийн брэнд юм байна шүү дээ. Нутгийн брэнд сүү хурууд сүү харуул гэдэг чинь. Малчин байхад юу сайхан байдаг юм бэ? Малчин байх нь. Малчин яах вэ тэгээд малынхаа ашиг шимийг хүртэх нь сайхан шүү дээ. Ер нь. Тий. За мэдээж бүх юм бас сайхан биш. Тэгээ зод турхан болно. Тэгээ бас их хэтэрхийх мөндөр цас бороор бас хэцүү. Ер нь хэцүү талууд бас байгаа л да. Хэцүү талууд бий. Хэцүү тал байлгүй яах вэ? Өвлийн хүүтэн зас их орвол малчин бас тэгээд юу яана. Арчилгаа юу их шаардна. Хүүхчтэй тижэл бордоо өгөн ажил ихтэй шүү дээ. Өвлийн загтвал бүр тэр тусмаа. Тийм шүү дээ. Тэгээ зундаа ингээд цагаан эдээ бэлдэн дээрээс нь зүгээр ганцхан цагаан эдээс гадна нөгөө өвс тижэл хадлан гэл бас баахан. Тий одоо ингээд намар ч одоо өвс хадлангаа аавна нөгөө өвлийнхөө бэлтгэлийнхээ бадзаа шүү дээ. Өвс хадлангаа аавна. Ашаа ороогоо янзлан тэгэл ер нь малчин хүний ажил их малчин хүн чинь жилийн 4 өдрөл тэгэл амралтгүй л ажиллана да тэгэл. Залуучууд гадагшаа их явах сонирхолтой болсон байна. Хот хүрээ газар их бараад чинь. Залуу усуд ингээд хөдөөнөө яг амьдраад морь малаа хариулаад цагаан эдэгээ хийгээд яг л Монгол уламжлалаар ингээд амьдарч байгаад надад бол их сайхан санагдаж байна. Тийм шүү дээ. Монгол уламжлалаараа ингээд ер нь өдөө амьдран гэдэг чинь сайхан л да тааваараа тий. Яг нэг хот төрөний аймаг дэв улс учраас цаганд баригдахгүй яг хөө хийгснээ тухайн үед хийчих болно. Гэхдээ яг одоо нэг 8:30 цаг ажилтаа шүү гэд явдаг бол тий баригдах нь бас харьцангуй гайгүй шүү дээ. Бүгд төвжрэл гээд хот газар бас л сайхан амгалан л да. Улаанбаатар руу хэрэг очих уу? Улаанбаатар руу явна. Жилдээ нэг тэгэл 3-4 удаа явна шүү. Тий эдээ цагаагаа аваад тэгэл зуны цагт одоо махшил гайгүй тэгэл мал эдээ аваад борлуулна тий. Янз бүрийн үзэсгэлэнгүүд их болдог шүү дээ. Цагаан эдэний үзэсгэлэн тий
аймагт ч хотод ч тийм үзэсгэлэнд оролцож байсан уу? За тийм үзэсгэлэнд одоохондоо бол оролцоогүй тий. Ер нь бол оролцох уу тий явандаа. Оролцсон л гэж бодож байгаа. Энэ жилээс намраас нэг том хэвтэй ааруул ер нь 40 өнгөнгөөр нь хийгээл авч очино л гэж бодож байгаа тий. Би нэг хэдэн айлуудаар бас харсан л та. Ааруулыг бас их өнгөнд оруулсан энэ төрөөс. Тий. Тэр чинь бас тэгэл янз бүрийн нэг хүнсний бодог хийгээд өнгө оруулдаг байна. Тий. Их тамирын айлууд голцоо бас сүн хурууд их хийнэ. Хийн. Сүн хурууд л их гэдэг юм дээ. Ер нь тэгээд намаршаад ирэхээр юугаа хийнэ. Одоо энэ цүрэм ич одоо чихэртэй нөгөө холдыг болохоор их хаалганд хийхээр ишчдэг байхгүй юу. Тий. Тэгээд намар одоо 8 сар гаргаад ингээ хийхээр арай гайгүй сэрүү орцсон. Тий. Тэгэл ер нь зунаас хэдэн сар хүртэл одоо та хэдийн цагаа эдийн ажил үргэлжлэх вэ? Ер нь тэгэл 6 сарын 10-аас хойш тэгэл үнэ малаа ихэнхдээ сааж эхэлнэ. Тэгэл оройд их нэг 12 сар мар хүртэл саана. Тий. Гүү барьдаг. Гүү энэ жилдээ манайх барайгүй л байна. Уг нь бол барьдаг тий барина. Тий. Бас их ажил тэр чи 2 цаг тутамдаа гүүгээ барина гэж тий. 2 цаг болоод нэг гар цаана. Тэгэл халуунд бол бас их хэцүү ялаа малаатай бол бас сааж орох. Хүн хүч бүл бас их хэрэгтэй юм шиг Бүл санагдав. их хэрэгтэй. Бүл өстой их хэрэгтэй. Тэгээ нэг хүүхдүүд ирж чараа бас арай л ийгээс хүүхдтэйгээ дөрүүлээл хийж. Тий. Бүл их чухал штэ малтай айлт бол ер нь тий. Одоо орой юу их вэ? Энэ бас одоо энэ сүгээ гашлагдсан байгаа. Тэгэл орой одоо өнөөнөөс олж өглөө хараад тавихад ингээд наран тавьчихад оройд гашлчих тийм үү тий? Тий. Өглөөнийхөө хэрэн л ажиллаа эхлэх. Тэг. Манайх бол одоо оройныхоо сүг гашлахдаг байхгүй юу? Орой өнийгээс хааж орж ирэл савнд шүүгээ тавьчин. Тэгэл маргааш орой нь болоход гашлчихна. Тэгэл тэрийг орой өнөөнийхөө дараа орж ирэл хийн дээ. Хэдэн цаг үед юу? Нэг 7-8 үед л хийн дээ. Тий. Бага хэдэн малаараа маш шиг жоохон олоо тэрүүгээр хоолон тувсан дараа зохицуулаад амьдрал дээр хэр хөрөлцөж байна. Тэгээд хөрөлцснээ өрсөн. Манай хувьд бол болж л байт. Тий. Бид тэдний хувьд л тэгэл болж л. Одоо удахгүй нэгэн дээд сургуульд сурна. Одоо том хүү 9 дугаар анги одоо тэгэл нэг 3-4 жилийн дараа оюутантай болно да. Монгол гэхээр бид нар малчин ах уу, морь мал, ааруул цагаан идээгэл ер нь Монголыг төлөөсөн юм бол яхаарахгүй малчтын уламжлалт малчин Монгол айл санаанд ордог л да хамгийн түрүүнд. Тэгэхээр та хэд монголоор юм сайхан ажиллаж амьдарч байгаа. Үнэхээр сайхан санагдаж байна. Тэгээд ажилд нь амжилт хүсье. Өөр хүүхдүүд нь эрүүлэг сайн сайхныг хүсье. Яз жаргалтай сайхан амьдраарай. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн ажлын амжилт хүсье да.
Үүгээр өнөөдрийнхөө хөтөлбөрийг өндөрлөж байна. Үзэгч та бүхэндээ сайн сайхныг хүсье.